Тэгэд анх 1998 оноос эхлээд 2000 ингэ шалгаруулж хийдэг ийм одоо үүргийг энийг одоо бид 12 сарын 2-ноос өнөөдөр хүрхэн сэдвтэй нийслэлийн хүүхэд залуучуудыг хоёр том болон хүүхдийн мөсөн гулгуурын хоёр талбайтай мөсөн хотхон нэг ядан гоёо одоо шинэ жилийн 31-ний ороо Улаанбаатар хот бол Азийн хотуудын өвлийн холбооны гишүүн ийм хот. Тэгээ өвлийн холбооны гишүүн улсууд өвлийн цагт өөрийнхөө Монгол нийслэлдээрээ өвлийн одоо баярыг тэмдэглэж мөсөн хотхон засаар ийм урлагийн наадмууд гэдгийг уламжилтай. Тэгээ нийслэл бол 1998 оноос 2008 он хүртэл энэ уламжлалын дагуу Сүхбаатарын талбай дээр мөсөн хотхон хийдэг ийм байсан. За 8 оноос хойш энэ үйл ажиллагаа нэг хэсэгтээ тасарсан. Харин нийслэлийн застраг Улаанбаатар хотын загч Батуулдын одоо санаачилгаар засаг даргын захимж гарч хөрөнгийн асуудлыг шийдвэрлэж за манай загчийн ажлын алба, бензин спортын газар, аяз жуулчлалын газар одоо хамтраад энэ одоо сэл боолын энэ хөндөй дээр нэг цагт нэг 150 хүүхдэд үүс хөтөн чадaltaй. За том баг одоо зориулсан мөсөн гулгууртай. За чөлөөтэй болоод тодорхой өвлийн олимпийн хотуудыг чимэглэх гэсэн 18 мөсөн одоо чимэглэлтэй. За төөрдөг байшинтай. Ийм одоо иж бүрэн мөсөн хотын цогцлборыг бид нэг 17-8 хоногийн дотор хийж гүйцэтгэлээ. Энэ бол манай нийслэлийн хүүхэд залуучууд чөлөө цагаа зөв болсон өнгөрөхөд томоохон одоо үйл ажиллагаа болохоос гадна хамгийн гол нь бид нар энд одоо энэ мөсөн хотны бий болгоснороо бид шинэ жилийнхаа одоо үдэш 1912 сарын 31-нд манай хүүхэд залуучууд найз нөхдөөрөө ээж аваараа шинэ оноо энд тогтож хийсэн бүтээсэн ажлаа энд дүгнэж эрх ажлынхаа ажлыг энэ төлөвлөх ийм сайхан бэлэг дэмбэрэлтэй хотхоныг байгуулж байгаа маа.